эргүүлэн датах томилго саналын тухай саналыг танилцуулъя. Монгол улсын үндсэн хуулийн 33 дугаар зүйлийн 1-р хэсгийн 5, Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 14 дугаар зүйлийн 3, засгийн газрын тухай хуулийн 15 дугаар зүйлийн 4, дипломат албаны тухай хуулийн 16 дугаар зүйлийн 1-р заалтыг тус тус үндэслэн Монгол улсаас Австрали холбооны улсад суугаа онцгой бүрэн эрхтэлчин сайд Батлан Чулуунхүүг эргүүлэн датаж, Монгол улсаас Австрали холбооны улсад суугаа онцгой бүрэн эрхтэлчин сайдаар Дамдын Сүрэнгийн Даваа Сүрэнг. 2. Монгол улсаас бүгд найрамдах Австрали улсад суугаа онцгой бүрэн эрхтэлчин сайд Ган Хуран Батунгалыг эргүүлэн датаж, Монгол улсаас бүгд найрамдах Австрали улсад суугаа онцгой бүрэн эрхтэлчин сайдаар Мижид Оржин Цингигийг. 3. Монгол улсаас бүгд найрамдах Бялорус улсад суух онцгой бүрэн эрхтэлчин сайдаар Бацүхийн Баяр Сайхныг. 4. Монгол улсаас Бельгийн хаант улсад суух онцгой бүрэн эрхтэлчин сайд Одын Очиг эргүүлэн датаж, Монгол улсаас Бельгийн хаант улсад суух онцгой бүрэн эрхтэлчин сайдаар Зовсон Мандангийн Болдыг. 5. Монгол улсаас бүгд найрамдах Волгар улсад суух онцгой бүрэн эрхтэлчин сайд Дашчамцын Бацаахны эргүүлэн датаж, Монгол улсаас бүгд найрамдах Волгар улсад суух онцгой бүрэн эрхтэлчин сайдаар Лавг Сүрэнгийн Сайнаг. 6. Монгол улсаас бүгд найрамдах социалист Вьетнам улсад суугаа онцгой бүрэн эрхтэлчин сайд Дашин Бэлэгдоржиг эргүүлэн датаж, Монгол улсаас бүгд найрамдах социалист Вьетнам улсад суугаа онцгой бүрэн эрхтэлчин сайдаар Жигжээгийн Сэрэжвиг. 7. Монгол улсаас Арабын бүгд найрамдах Египет улсад суугаа онцгой бүрэн эрхтэлчин сайд Цулууны Баярмөнхийг эргүүлэн датаж, Монгол улсаас Арабын бүгд найрамдах Египет улсад суугаа онцгой бүрэн эрхтэлчин сайдаар Инг Төвшингийн Болгоныг. 8. Монгол улсаас бүгд найрамдах Итали улсад суугаа онцгой бүрэн эрхтэлчин сайд Цэрэн Дөржин Жамбал Дөржиг эргүүлэн датаж, Монгол улсаас бүгд найрамдах Итали улсад суугаа онцгой бүрэн эрхтэлчин сайдаар Цэрэн Дөржин Наран Тунгалгыг. 9. Монгол улсаас бүгд найрамдах Казахстан улсад суугаа онцгой бүрэн эрхтэлчин сайд Лосынгийн Баталгыг эргүүлэн датаж, Монгол улсаас бүгд найрамдах Казахстан улсад суугаа онцгой бүрэн эрхтэлчин сайдаар Дөржин Баярхүүг. 10. Монгол улсаас бүгд найрамдах Кыргыз улсад суугаа онцгой бүрэн эрхтэлчин сайдаар Содмын Гавыгийг. 11. Монгол улсаас бүгд найрамдах Аргентин Лаос ард улсад суугаа онцгой бүрэн эрхтэлчин сайд Лодо Дамбын Гал Одрхыг эргүүлэн датаж, Монгол улсаас бүгд найрамдах Аргентин Лаос ард улсад суугаа онцгой бүрэн эрхтэлчин сайдаар Жямсрангийн Бямсранг. 12. Монгол улсаас Орсын холбооны улсад суугаа онцгой бүрэн эрхтэлчин сайд Дуламсрынгийн Даваг эргүүлэн датаж, Монгол улсаас Орсын холбооны улсад суугаа онцгой бүрэн эрхтэлчин сайдаар Өлзий Сайхан Инг Төвшинг. 13. Монгол улсаас бүгд найрамдах Ардсан Солонгос ард улсад суугаа онцгой бүрэн эрхтэлчин сайд Цэрэнгийн Тог Гэрлийг эргүүлэн датаж, Монгол улсаас бүгд найрамдах Ардсан Солонгос ард улсад суугаа онцгой бүрэн эрхтэлчин сайдаар Зовсон Цэрэнгийн Эрдэн Даваг. 14. Монгол улсаас бүгд найрамдах Сингапур улсад суугаа онцгой бүрэн эрхтэлчин сайд Төмрийн Лавг Дөржиг эргүүлэн датаж, Монгол улсаас бүгд найрамдах Сингапур улсад суугаа онцгой бүрэн эрхтэлчин сайдаар Сосор Урмын Инг Хоёрыг. 15. Монгол улсаас бүгд найрамдах Турк улсад суугаа онцгой бүрэн эрхтэлчин сайд Арабдангийн Болд эргүүлэн датаж, Монгол улсаас бүгд найрамдах Турк улсад суугаа онцгой бүрэн эрхтэлчин сайдаар Гомсрынгийн Мөнх Хоёрыг. 16. Монгол улсаас Унгар улсад суугаа онцгой бүрэн эрхтэлчин сайд Динамитрийн Батбаярыг эргүүлэн датаж, Монгол улсаас Унгар улсад суугаа онцгой бүрэн эрхтэлчин сайдаар Саян Нямбогийн Баатаржавыг. 17. Монгол улсаас бүгд найрамдах Франц улсад суугаа онцгой бүрэн эрхтэлчин сайд Авермэдийн Батбаярыг эргүүлэн датаж, Монгол улсаас бүгд найрамдах Франц улсад суугаа онцгой бүрэн эрхтэлчин сайдаар Улан Баярын Нямхүг. Захимаар оролцож байгаа. За 18. Монгол улсаас бүгд найрамдах Чех улсад суугаа онцгой бүрэн эрхтэлчин сайд Нямагийн Наран Батыг эргүүлэн датаж, Монгол улсаас бүгд найрамдах Чаах улсад суух онцгой бүрэн эрхтэлчин сайдаар Дамдынгийн Ган Сүхийг. 19. Монгол улсаас Арабын нэгдсэн Эмират улсад суух онцгой бүрэн эрхтэлчин сайдаар Шижээ Хүгийн Одон Баатарыг. 20. Монгол улсаас бүгд найрамдах Энтхэг улсад суух онцгой бүрэн эрхтэлчин сайд Гончгийн Ган Болдыг эргүүлэн датаж, Монгол улсаас бүгд найрамдах Энтхэг улсад суух онцгой бүрэн эрхтэлчин сайдаар Дамжвын Ган Болдыг. Онлайн нэр оролцож байгаа тухайн орноосоо. 21. Монгол улсаас Швейцарийн холбооны улсад суугаа онцгой бүрэн эрхтэлчин сайд Лүндгийн Брүссэрэнг эргүүлэн датаж, Монгол улсаас Швейцарийн холбооны улсад суугаа онцгой бүрэн эрхтэлчин сайдаар Ардна Озрын Алтан Гэрлийг. 22. Монгол улсаас холбооны бүгд найрамдах Герман улсад суугаа онцгой бүрэн эрхтэлчин сайд Дамбын Ган Батыг эргүүлэн датаж, Монгол улсаас холбооны бүгд найрамдах Герман улсад суугаа онцгой бүрэн эрхтэлчин сайдаар Бирвагийн Мантхөлгийг. 23. Монгол улсаас Их Британийн Умард Ирландын нэгдсэн хаант улсад суугаа онцгой бүрэн эрхтэлчин сайд Нархуугийн Тулгыг
эргүүлэн татаж Монгол улсаас Их Британий Умард Ирландын нэгэн хаан тусад суух онц өгөөд бүрэн эрхтэлчин сайдаар Батмрын ингэсхийг Монгол улсаас Америк нэгэн улсад суух онц өгөөд бүрэн эрхтэлчин сайдаар Үлзий Дэлгэрийн Батбаарийг нарыг тус тус томцох хандлагыг танилцуулж байна. Эргүүлэн татагдаж буй элчин сайд Чулуунхүү, Батунглаг, Оч, Батсайхан, Бэлэгдорж, Баярмөнгө, Жамбалдорж, Батуулга, Гал Одрог, Цоггөрл, Лавгдорж, Болд, Батбаяр, Наранбат, Баттур, Гамболд, Пүрүвсүрэн, Гамбат, Тулга нарын томилтын хугацаанд дууссан. Монгол улсаас Америк нэгдсэн улсад суугаа онц өгөөд бүрэн эрхтэлчин сайд Отгонбаярыг 2021 оны 3 сард Монгол улсын ерөнхийлөгчийн зориглолоор эргүүлэн татсан. Түүн чинь Монгол улсын Их Хурлын 2018 оны 24-р тогтоолоор Монгол улсаас бүгднөг Кыргыз улсад суугаа ерөнхий консулын газрын статус зүйлсийг дэвшүүлж элчин сайдын яам нэн ажилуулахаар мөн 2019 оны 79-80-р тогтоолуудаар Монгол улсаас бүгднөг Белорус улсын Арабын нэгдсэн Эмират улсад суух элчин сайдын яам яамыг шинээр нэн ажилуулахаар шийдвэрлсэнтэй холбогдуулан эдгээр улсад суух элчин сайд нарыг томлох саныг боловсруулан оруулж ирж байна. Элчин сайд нь Монгол улсын олон улсын гэрээ холбогд хууль тогтоомжоор олгогдсон бүр эрх, хүлээсэн чиг үүргийнхаа хүрээнд суугаа болон хавсран суугаа улс олон улсын байгууллагад Монгол улсыг төлөөлөн ажиллаж, Монгол улсын ашиг сонирхлыг хамгаалах, харилцаа хамтын ажиллагааг хөгжүүлэх, Монгол улсын хөгжлийн зорилтыг шийдвэрлэх шаардлага судалгаа шинжилгээ хийх, төр засгийн байгууллагуудыг мэдээлэлээр хангах, гасан шийдвэрийг хэрэгжүүлэх, хоёр болон олон талын харилцааны талаар яриа хэлцэр хийх, гэрээ хэлцэл байгуулах, Монгол улсын иргэн, хуулийн этгээдийн хууль ёсны эрх ашиг сонирхлыг олон улсын эрх зүй суугаа орны хууль тогтоомжийн хүрээнд дагуу хамгаалж ажиллахаас гадна тэргүүлж буй элчин сайдын яамныхаа үйл ажиллагааг нэгдсэн удирдлагаар хангах чиг үүрэгтэй байдаг. Элчин сайдар томлон ажилуулахаар нэр төшөөлж буй эдгээр албан хаагчид нь төрийн алба, дипломат албанд олон жил ажилласан, мэрэгжлийн өндөр ур чадвартай, удирдах ажлын дадлаг дуршлагтай, гадаад хэлний мэдлэгтэй, төрийн болон дипломат албаны хууль тогтоомжийг шалгуурыг хангасан төрийн тусгай албанд ажиллах бүрэн боломжтой албан хаагч болохыг бас хэлье. Монгол улсын ерөнхийлөгчөөс улсын их хурлын зөвлөсгөөр хүргэлж байгаа Монгол улсаас гадаадын зарим улсад байгаа элчин сайд нарыг эргүүлэн татах томлох саналыг хэлсэн шийдвэрлэж өгнө.